98 оны наадмыг ах нь Хөвсгөл аймгийн Шинэ Эдэр суманд усан хөтлийн яаманд манай ах зусч байхад би 98 оны наадмыг сумандаа малчны цагаан телевизээр үзээ сууж байсан юм шүү. 98 оны наадмыг ямар лаг барилддаг ах нар вэ гээд. Тэгээ би 3 дахь наадмаар нь би инээцэн цуг шагналаа зогсож байсан. Тийм биш үү. 2001 онд. Богинохон хугацаа шүү. Хурдан те. Хурдан шүү. Бас одоо бодоод байхад 98 оны 10 сард орж ирээл 99 оны 10 сар, 2000 оны 10 сар, тэгээ 2000 оны хэд нэг 2 жил хэдхэн сар те бэлтгэл хийгээд улсын начин болцсон байж болж байсан. Тэгээ бас их хурдан юм бас их нөгөө зөврөөд явахаараа те хурдан шүү дээ. Одоо яг тэгээд бодохоор 3 жилийн өмнөх өөртэйгөө ингээ харьцуулахад бараг яг бахи байдагтал байж байгаа хүмүүс бол зөндөө байгаа шүү дээ ер нь тий. Бараг нөгөө нэг өмнөх байдаг байсан. Бас бараг тэрнээс муудсан ч юм уу тий. Тэгэхээр хүн зөв бэлтгэл сургуулилтыг өөртөө таарсан юм олж ивэл тий яг хурдан нөгөө болчихж байгаа байхгүй тий, нөгөө морь мал зөв онгойно гэлээ хүмүүс ярьдаг шиг яг зөв юм олоод ингээл сайн багш нар, сайн найз нөхдийн буянд тэгэл нөө их бодолж яаж ийсэн гээд.